Сонор мিলাг цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсоорой. Аяны өмчлөг дэдж байгаа танд баярлалаа. Зөвхөлч сарн туяа амин зэрэглээ. 22 дугаар хэсэг Эх чэ. Танаас ганц их юм асууж болох уу? Тэглдэ. Та тэр новчнуудад гомдлоггүй гэсэн юм уу? Тимэ. Яагаад? Та танд дэх ү юм уу? Үгүй дэд үмэн. Миний зүтэнд ч байгаагүй. Тим балмат хүн. Сарайг нь харснаа. Насан данч мартахаргүй. Зүрхэндээ харснаа тэвэлч учртай таа. Миний тө тулга ихч нь ганцхан гоё тихүү. Тэглд ихчээ. Минийдөө энэ явдлыг ингэж л мартачих тихүү. Юу гэсүү юм бэ ихчээ. Ихч нь ганцхан энийг л гоё. За ихч нь унтлаа. Ард нь хин нэгний хөлийн чимээ гарч сайн байнуу та? Гэхдээ хурсгал намуухан дуугархад нь тулга иргэн харла учралгчтэн нилэн төстэй боловч арай намхавтар сайхан охин өмнө нь зогсон нарийнхан хар хөмсг том алагнуд нүдних өмнө мэлтгэх том алагнуд ханг шулуун хамар цагаан царайг нь уламж төгс харагдуулан болсон жимс шиг улаарах хос улаан уруул уруултэр нь том хар мэнх эниймсгэлгэд нь хонхойн цээж дүүрэн товох хоёр хөх тойхон бэлхүсийн тасан барсан гоёмсок цамц бурхан минь жинхэн эмхтэй хүний үдсгэлэн гихчил энэ байх та сайн сайн байна уу тулгаад өөр хэлэх үг олцсонгүй та ойрт харагдахгүй байсан үгүй харагдахгүй байсан гэсэн шүү харсын бах та харлгүй яах вэ их ч дүү юм чи харин тийм ээ миний ажил тэнгэсэн аав хэлсэн аа тийм үу за за баяртаа бич яваа да Энэ мөн ч зүгээр хөөхөдтэй. Зөвхөн цаанаа нэг өөр байх юм да. Өвгн өхөндөө ярих ярэ ард нь сонсогдно. Гэ чи чи яачдаг хөөхөд вэ? Ярөөсө гэрэмбар харахан боллоо. Ахаа хар очоод их чиг ирэгчээ дөрөөчлөө. За их чинь яаж байна вэ? Тарох юм байна. Ахайцэн унтаж байна уу? Бас л согтоё юу. Монхооми сэтгэлээр их унах байх шиг байна да. Хохишд. Гимтээм шиг мөрөлтэйг зосоочсон л байندية. Цог чи яаж байгаа юм? Ахигаа хохинч гих шиг. Тинэгчим шиг ихнэр өчөд өрчихгүү. Дин дөхөн чинэрг хогин цан гаргааддах юм аа. Харин тийм ээ. Ихнэр тайл очх хэрэгтэй байна. Бусдан чиг яахав? Чэ битгий ахигаа айлдур хилээ дугаараа. Ярэ цэр алдаа дугаараа чи. Ахуур хүргээд бах юм уу? Мэнх та надад хоол өгөм гүм гүм. Ахив гэмэ дүүгэн тэмэрчвэ. Тулга ахыг нөвчэн төрсөн юм шиг адилхан мөн өөрийнх нь ч дуурайсан чахан хөг инхрилэн тэмэрч гимдчихвэ гих шиг зөөлөн үнслээ. Анхны хайрынхны эзэн одончимгээсн төрсөн тэр бяцхан хүн авга ахыхаа элегэн таалдан унтаад өглөө. Тулга хөг ихэд инхрилэн эвдүү мутаахан орон дээр хөвтүүлж байтал ард нь хүн амьсгадах сонсдож ах нь инэээн Ээ тэр байж уугаг нь бэвглээд хөөх чиг унтуулчих чадахгүй гэхэд жал хүүсрэн ойлгллаа. Дуг войд тасричхийн. За ахын дуумтараа бүүе бүүе хүүхэд унтаа ойл төглөө. Шри тойрон суусан ядам толго хоёртой өлзийх хоол тавглаж нэг нь унтаад нэг нь ирэхгүй байсаар байтал хоол хэрчхиима. Гэхдээ энэ юм чинь арай болгонд алга болчих юм аа. Таны өмнөслэн шүү дээ. Гэрийг чинь эргэж игчдэр очоод ухаа орчихсон таныг асууж байна лээ. Хадам авчихсан чих зайдлах асууж байна лээ шүү. За, тэгээ чи юу гэв? Үнний чил хэлсэн. Өлзийг толгаг муухай харж, "За, хоом чи юу нэ задраа дагараа. Муухайган элдвэр хийлээ юу гэм?" хэмээн зэмлэхэд толгаг хөөрч, "Арихуугад гон үнэл үздэ" би үнний л хэлсэн дээ. Ээч энэ юм бол намайг загнаад бүр зочид буудлын ажилтнуудын хөдлөн дэр миний ээлэг өд евро авсан шүү дээ. Зя юу болж байгаа ч нэв? Задраад буруу ажиллаад тугараа чи. Ураг нэгтээ ахトゥ гэдэг чинь нэгнийхэн өмнөс гал руу гараан дүрж яВДг юм шүү. За за би ч бас л гал руу гараад дүрж худлаа хэлсэн дэг та маргааш ихчдээр очироо. Тэдэнд би таныг зүур ойлголсон. Маргааш очий дээ. Да. Ах нь бүр сэтгэл өвдөдөөд Иши мэни хөө очисон дээр манай ужил сайн хан шүү. Аха та яаг каж мөрдөн байцалт ажиллагыг зогсоосон юм бэ? Эгч нь юу гэж байна? Ядмын харц гэлзаад явчихлаа. Гомдолгүй гэж хэлсэн гинэ. Байдлаас нь ажиглавал тэр хүний мэдээд байгаа юм шиг байна. Намаг бүр тэрх хэрэгний талаар мартгаад гоогат байх юм. Миний бүр шарга заогоод ахигаа дөрмжлууж эгчийг сүйдүүлсэн хариугаа авмаар санагдаад байна. Та яга терэрэг мөрдөлтийг зогсоосон юм бэ? Аих тер муус өөсгөр шүү. Боссоо залик. Яг миний дүү дээ. Намаа гэмөрөөд бүр сүйдлэгэн шив дээ. Даан чиг болохгүй. Энэ нөхөр хэрэг илрүүлээд ужилгыг өмөрөөд намаа хийч гэж чадхал нөхөр шүү. Гэхдээ надад аим. Арайч ахтан муу юм хийхгүй ээ. Хөөхөн залик. Гэж бодцуусан ядам. Хэргийн мөрдөлтийг вэ зогсоо гэж тушаасан юм аа. Намаг таарсан элдвэн сенсац зөнтөн энэ хэрэг илрүүлэх ин төлөө цагдаагийнхаа ажилна хэрэгтнийг олно монгол тэр аяар ан шуугна би сань моогийн хараанд улмал өртөн шүү дээ ингээд хэрэггүй намгм амдрийгэч мөрөлдөтик зогсоосон юм ямар саний юм бэ та зөвхөн нэр төрөг өргөмжлөж өөрийгөө бодоод тэгэд ивч хохроод үлдэх хэрэг ү мөнгө байхад хараатай болгож орхино хэрэгтнийг олох хэрэгтэй шүү дээ Тэртээ тэргүй монгол шоугч л байна. Сонн болгон дээр зургч нар гарч дэрми хааллагад өртлөө. Эхлэн хараагүй уулаа гэж бичвэ штэ. Заавал тэгж мог үлдгэцдик даврааж өөрөө хохирч хүний бахыг хангах ямар хэрэгтэй юм бэ? Та ер нь энэ удаа дахихан үгэн дороо. Эх чил байдлыг мэдж байна. Тэгж болдгоо юм. Би тхи өөрөө хөрээн зүтгээд байна. Миний хөө ах хаан үгэн дороо. Ах нь мэдж байгаа шүү дээ. Энэ үг тулгаагийн оврыг хөргөх энэ. Таач гэсэн хөөчөвдээ юм л ахын зүв миний буруу алиньш мэдхгүй юм бэ ахын хаан үгэнд ор гэж байна би чамайг битгий хөглзөөд бай юу юугс үг юм бэ тэгж ярих юм бол би танад орсон шүү тийм хүч төрсөн зодон болсон шинж байхгүй л байлээ тэгэд тэгэд учир л өөртөө гон зодолдож өөрийгөө алах төгөө юу чи ер нь юу гэх гээд байгаа юм бэ юу гэдгийг таа л затав биз гемтим шиг гөлзөөд их нэр очиод эргэж чадахгүй хүн чанаргүй загнаад байдаг дэд өмнөхөн өрхөөд тулга босоод явчихлаа. Өлзийхийн зүрхэр ёк хийтл хатхуулш. Арай тэгс юм биш үү га та. Тэр өглөө жихтэйхэн ууртаа байсан. Арай ч үгүй байгаа та. Нүгэлх. Дээж бодон гон жихтэйхэн сандарч. Нүхэлгэм. Гүч ч одоо байтлаа. Ахайга яадаг тооч ев. Баг хуугийн морьлу хамаг чадлан гаргам байж явра давлаа. Ахта хэл хэлэх гэснээ хилэт авсан тулгаагийн өөр төтгөн гарч шанаа тулан суух ахигаа өрөвдөг шиг болон бяцхан хүүгийн дэргэ очон суулаа Яа миний хүү зүрхний юм авах уу Хэрэггүй цаадах чаачв айчэвэ. тарц ус хаачвал гэж хөөктин хажууд л суунж байна Төрсөн дүү минь намайг ингэж байхад Монголын ард түмэн намайг юу гэж ойлгох вүлээ дэ Миний хүү тайвшир дөө Абаг үй амтамо хар шарыг заримдаан амийн артерн гартал алгаччих ажвэ. Хохин байхгүй юу? Ахтахан ахаасан алганы ам төзөлгүй яадгийн. За яах вдэ? Би өөрөө наад нөхөрийн толгойд эрийн гаргачихсан юм. Тэгтэн миний дүү димж буруу хүн бишээ. Учрлыг өмөрч над дуурлаад байгаа юм. Тэ маргааш очдог л байх таа. Харин тийм охиныг өмөрөөд маргааш бочо миний хүү. Тэхэс ээжэ тахүтэн том шилтэй орсын хоосон ганц шил арих аваад төгөж би цаатаас чин нуугдад уучхаал ондчихый тулгаад мэдгэж болохгүй шүү сэтгэл өвдөдөн шүү дээ чимэн минийхөө баг уужвэ омар багавал гертэ ээжийн хажуудаа л уужвэ өлзийх тулгаагаас нуугдан мөрөөх шахуу байж ядмын авчирсан архинаас авч сэмирхи ядам дөглөө Я том истанд гэж архиг ус шиг залиглаад хувцаач талихгүй орон дээрэн тэрийн ооч шив. Нэг сэрхнээ нэ нүрийн хүн элээд байх шиг, хөлийг барьлаадч байх шиг. Хэн байдаг вэ хэмэ энэ ядам хүчлэн байж нүдэндээ нэйлээ. Өрөөний бүдгэр гэрэлтээж. Тулгаа төмпэн тус чижгэн улам базж аваад толгой дэрн алчуур тавайд, пампан хөсөн хөлийн базлж байлаа. Хөрхидээ да, мууд үмэн мухааш тач гисэн надад бүрнэг ам юм гэж бас л аюултай цэлэх энэ хөр олхгүй Монголын цагтад сахиур хаглана гэж тэр чи намайг санамсргүй хилээгүй байгаа юм бодит үгнэл хэрэгэл хэлж байгаа да. юм шүү дээ уг таам бол үний юм шүү дээ да. данч би үннээс хитрхиих айх болж дээ да. би ч мууд үдээ их гай болх байха та Ят минута үннийг зургшин бодлоо. Аа, цус архил уух юмсан. Архив өхрийг мартаад харигдах юмсан. Аха, тасэрчсэн юм уу? Ээж таарын мөн ховлд ба. Яаж ховлдаад мөрөдчөө хараанаас мултарахгүй шүү. Хүйтий юм уух үү? Дотор зараа орчихсан юм шиг л байна. Маа, цэвэр усуу. Ядам шилтэгшүүрч гэдсэн цритэл залгилла. Йоох, ямар сайхан болов. Одоо хүнжилдөө ороод унтчиха. Чи унтахгүй яагав? Одоо унтлаа. Толгой ч өвдөж гинөө. Гүэ, гүэ. Аха. Оройны хэлсэн дуучлаарай. Энэ удаа миний сэтгэл өвдөө унтчихадсэнгүй. Ядам гараараа толгойн толгойг тэмтэрч чихийн базаад. За зүгээр зүгээр. Чи ямар намайг загна цурааг уувш гээлээ. Тэгсний толгойн ойр тойлон духан дээр нь үнсэд уур та зөлег томог үт сус. Хэмээн өхөрдөх загнахыг хоцлуулав. Аха танаас аавын өнөр өнөртэй биш үү. Ээрх залег энүүгэр хэвтэх гээд туга юм уу? Хөгш арийн болч гээн хүчин анаан су ахын нэг юм асуу гадхы. За. Нөгөө нэг найзах яалаа. Амдрал олон зөрлөгтэй юм байна уу. Аа, тэгсэн үү. Би ч бас тэгж бодсон юм. Нэг юмний нэ арга бодож наанаас ч нөгшрлөө. Заа да ах минь мэдхгүй мая. Хүүхнүүч ч бас учир нь алдахгүй юм байна шүү дээ. Гэхдээ тулга олон чимэгийг бодон зөвлөн санаа алдав. Эх чи чинь хэн захиж ну? Үгэ? Үгэ? байна вэ? Эцэг нүү. Үгүй, үгүй үгүй ч гэж намайг очиход аав нь байсан. Гаднаас дүүн ирж байна лээ. Би танихгүй юм байна лээ. Нэг тийм мэнгт аа, Солонго, Баг дүүн. Герман сургуульд төгсөөд ирсэн юм. Ямар ч юм гэл аа тийн орчуулагч гэсэн байх шүү. Та их чи ахトゥугаас их хүндиймэ. Тэ юм шүү. Аав нь дөргөө хөргөөд байдгиймэ. Яренч тэгээ тадмууд байтугай өөр хідэнч чамаас устны наа нэгэхвэштэй. Арьмиг бүгднтэй нэг уулзнаа гэж бодж байгаа. Чие битгий танайд явж чараа. Би яа гэх вэ? Чи нөгөөдөлтөг уулдаж байна уу? Арьд үгүй. Саахам дэрэж. За. Аха. Танд нэг юм хэлий. Юу юм? Ажил дээр чи тэр корпорац дээр чи маргддчихсан битгий архиугаа. Үүнийг л гоох гисэн. Яга терэв. Зэрлэггүй архиухан дамбур төрөгдөг шүү дээ. Одоо таныг Монголд яраа харж байгаа. Согтуу явахыг чинь харвал их хурлын эрхэм гişүн Монголын Тэргүүн Баян Ядам Дэрми алдлагад өртөж эхнэрийн хүнд гэмтээхэд сэтглийн хямралд ороод архинд орлоо гэж бичиж ярьж гарна шүү дээ. Эний ер нь яггүй ч он гарах нэ гэж бодсон Ядам орон дэрийн өндийг сууж. За за ойлголоо дарга минь. Тэгээ чи хаа нуундх юм бэ? гэж замчлахад тулгаа би дүүг үрдэлж онддчих юм би лүү шөнө ээж г босхохгүй гэж тэр ховлыг ховдөг юм а яаж вэ шүн гур хаалт идсэн чтэй гэхэд ядам цощх шиг болон хөөй чи хөөхд дараа сүйд болгочхов үгүй чи ер нь хаалт чаддаг юм уу за болохоо ахгүй таны хөг биш нь болгон бүцэлдэг чтэй гэд толгой гарахад ядам толгойс ихсэрсэр хоцорлоо Учрлын мөнгөөр үн зөхөч машин хөглсөн зохтах шахуу гарсан одон чимиг хотод зайдуухан гараад уртаар гүнзгий гिचэн амьсхаа авла. Эмилти хөтөл давж явах ууяс өмнөөс гарч ирсэн хоёр машины төрүүчинх их харсан жолооч дуу алдан. Аа яа яа манай баяччууд жолсорчээ хэмэн дуу алдад өнгөрлөө. Тэр машинд тулгааг явааг одон чимиг яахан мэдэхвэлээ. Тэндэнд гэсээр одон чимиг авихааган хэрэн баг хоёр өдөржин ирсний эсэст Арихин гэр ин бараа харав. Иш мэний ах хөрэдэрд лэшүд. Аав нь төнийг мөнөө бишв гэх шиг баахан барьж эйлж үзэж өймэрсаар арихийн тайвширлаа. Мэний ахны царай хөрцөйгөө цанчиж баахан ядарч хэдэ. Би нөгдөө юу хэл сургаггүй халгуулчих юм. Абаа би саяхан төрсөн шүдэ. Йо мэний ах хүүхэд нь хаа на май нь? Аавынхан намхан бор нүдээр өлимс дүүрч самсан ширхрэн хариугүй орох гэж байгаа тэнгэр айтай бараагаа дэрвэ. Тэгэж хүүхэд нь амьд мэндүү. Амьд мэндэ мантайсан цагаан хүү. Ава даанч би хүүгээ гисээр одон чимэг мэгшин уйлж гарлаа. Хоёр мөрн чижирхийлж байснаа аажмаар бүхрийл бийн чижгэнэн уйлж эхлэв. Няалх багыг шиг нэнгэрэж аавн төөник твэршээр аавын хэн твэрлтийг үсгүй маш их санджээ. Цоочлонх инцагт уулын чинээ төшөктэй аавын твэрэлт ямар ч дулаахан ямар ч уужмах юм дэ. Аа хүний хорвоо гэж ахын юул болоод явна да. Гээр аавн хэчнэн их зэв бовтоо хараас чинээ. Тэгээ тэр хүүхдэн чин эцэг тийм муу хүн нь намайг хамт яваад очивл хүүхтийг мань өгөхгүй юу. Өгөхгүй аава. Тэр төрийн толгой байдаг хүн. Тэр хүн намайг хуурч тэр ярьсан бүхнийг хийлгэсэн. Тэр хүний өгсөн мөнгийг би танартаа өгүүлсэн шүү дээ. Хүний газар зовж яваа тэр олон хүүхнүүдийг бодохоор тэр хүнийг цагтаа төгмөр үндэндэн цагтаач тэр хүнийг яаж чадахгүй байх гэж би айж байна. Тэр тийм айхтар хүн үү? Аймар. Аава тэр маш аимшигтэй хүн. Бид яаж чадахгүй Аавынх нь хонин бор нуд дэргэлдэн хурдан хурдан цавчилж охин өрөөнг өмөөрн түүнес гарсан ялхүрийн авхын тулд тэр айх тэр хүнтэй яаж тэмцэлтгэд бэлэн байлаа. Хгүй юу Монголоо алдсан тамшиг өв холд газар хаал зовлон үзэж яваа нойтон өрийг зовлон дунгач хаад тусуулахын орнд хотл үнэн ярилж нүгэл үйлдүүлээд бас хүүхтйн булааж аваад хөөчгдөг. Одоо яадаг вэ? Харийн газар үлдсэн тэр олон охид хөөхтүүд бас л манай х шиг ядарсан айлын хөөхтөд л байгаа та. Гэхдээ тэгэд манай энэний үгэн дороож явахыг бодоход яг л бидний шиг гэнэн цайлан хүмүүс байгаа та хөөх. Гүй мон муу хаяа. Хөний охин үрийг мал шиг хашаа цавааж байдаг муусан хар хятад туу тэгнэ тэгнэ. Е богт мине. Газар усны эзэд төр инсэлт минь тэр хитэн охид өршөх болтгоо. Өвгөн доторон зэвүрхэн гомдол цөхрөл үйллүүлэн ин ууй мэрч байла. Аба тэр хүн намайг алах гэд ирж байгаа. Би тэр хүний хэрэг бид бүгд их сүтчихвах гэж хайхат бэж явна гэд хилчсэн. Ин гис хилэ додн чимиг өмölсөн дахиад л уйлж хава. Гүйэр моохнимил бүр заваач хаж э. Гүй чин монгол хэн байна да. Алты навад авдрын хай нэгж гайгүй байлгүй ямар azar даноонгта айлсав даноон хитэн хүй хад тэр мо өөдгүй хог манайхыг дээрлэх гээд үсгэлдэ тэ, моохимнь бур цавж гүйцэж эртэд эн цагтаа хөгин хилдэг зөв болох нь те маргаш сомын төв орно тэр хөт тэ, хэлчмэгүй юм ихэч мэтгэв тэр төт тэ, төмөнтө төрөлсрахад тэр заlig яасан ухац цосов ч ам мог Тэгэ чиг давраахгүй шөө. Маргааш л очиод сумын төлөөлөгчд хэлчихэе гайгүй. Чамайг мөө хөөхд зовосон залгийг төлөөлөгч юм нь яаж гөлчих харах юм hon. Хемэн дурсан бодсон намсрагваа. Охин орond нь хөвтүүлж мөөхдө шил очлуулж хаад шин шүлний арга бодохоор хонирууган хараачлан гарлаа. Ортой төр одод төгсөн хөдөөгийн намгүмхэн шөнө. Хотойлийнхэн намсраанд цуглан Одончимгийн авчирсан амддаг амтархан гэнэн цайлган шуугсаар од төгсөн хойр гэр гэргэрэгэдийн өөр өөр их ховыг хормойлон баяссаар арилцгаалаа. Доноого намсрагва хоёр охины авчирсан холын ганзглаа хэмэн ганц шилэрх ёроолдон зуухны өмнө бүртийцгээнэ. Одончимэг сэтгэлн бүрнэг амарсан байдалтаа хоёр хатрын улаа боторч Дүүнэрийн галд гэрэн хомёртой бүссэн том ширмэл ширдгэн дээр гүн нойр дарагдсан болтой ундна. Хамгийн утган болох охин дүүн эхчигээ үзүүгээр тавэрсэн чигт ундчсан лааны бүдэг гэрэлд хідэн хөөхтэн гүйлгэн ажиссан намсраагаа гүн хүнээр санаалдаж хөөхий хідэн хөөхтээ миний ээлгэн ганц дэвтлээ дээ. Миний ч мөн өөр зүг доноо минь үртэй хүний гал тасрахгүй юмстай. Гэд булсын явдлыг нолимп сунган байж тоочод аяг тагаан хөндөрлөө. Доноо өвгөн чихэн дэлжилхэн хазраан том бэлгэн амьсгаадж хөх цаг цөвөн болж му өр байна шүү. Охин амд ирсэн нэх юм та. Одоо юу хийх вэ доноо минь? Хат хүрээ газар ч муу муухагийн өөр өөр хаян байна да. Охныг бүөтэй шин зөвлүүл надаас өөр хүнд бүхэл бүүн суурхал. Wengoo gaaghtruudn aiygul khureederin shuu bechmu samgandaan chikhlik gue aa tiim chinii zev nogo toloologchitkhil toloologch uchriigin dorn olodogchkhn kharinchee kharvinaa somtoi khanuul bechmu vintomaa somolchhii yumig aj mitkhiv shon mashin haragdtkhal ym bol tolgoidegvriin sungnüüled baina Автол тайснууд гэрт н ороод ирэх гэж байгаа юм шиг сандчин өвгчүүд буугаан сумлаж тулан бэлтгэж аваад шилтэй юмныхан ард сэтгэл амсхийн сууцгаалаа. Өрийнхөө төлөө зовсон намсрайван нойр хөрсөнгүйгээр үл барна. Үрийн өмөрөн орондон тарчилж хоноод өвлөө эрт босоод морон амээллв. Одон чимэг өглөө босоод төрсөн нутгийн хаан чихэр бурам шиг агаарыг хамтал амсгалан Ямарч сайхан юм бдэ. Цэвэр тунгалаг сайхан хөдөө нутаг минь. Аав нь морон хөтлсөөр айсвэ. Одончмиг гайхан аваата хайчж байгаа. Гэсэр угтахад аав нь сомын төв ороод ойр зурын юм залгаа дэрээ. Миний охин гертэ сайхан амарч байна. Гэрээсээ хамаагүй хол явж болохгүй шүү. гэж захиад доноо гэсэр холдлоо. Хоёр өвгөн хотын захад суугаад гараараа тохилцсон баах ярьснаа авд мортод да бөгбөг шгшуулх нь харагдав. Доноггой гертэн оржрээд хөгшнийхөө нүдийн хариулэн винтобийн хоолоороо сумын навч орныхон араас гарын баримжаагаар ухан байж тосолсон бор уут гарган доторхыг насхан тоолж гарлаа. Нармандж байхад сум тоолоод л чие ер нь яа гэж дандаа эрх хүний явдлал ороцолдөг юм бэ? Аяг нь ч цанай дээр чичглэе уух юм уу гэв гүн намсраа та яаж юу олцох хатны захт атцуучхад юуган донгостдаг байв намсраач гэсэн аягцаач уусан юмгүй хөхөч холмор таж авчих юм эрдхийн замаан хөөгэ хаачхан цаадах чинь сомын төвөө ааг эн тарн охин нь зүндэл юмда ирчихвлээ чамж ир нь юуний хамаа бань уу охин зайлгүй их ядарч эдэ турад бүр цангичгэж Аркович та да, хорхи японд ажлаад ирс юм чинь эднийх жохныхон бойно даваа хитэн малтай юм та боллоо та үртэй хүний ам нойтон гэж айлын хүмүүс ч өнгөтэй мөнгөтэй л байх юм яах yeah, гэв хитэн хүмүүс минь чилмэх гээв тэр ярихгүй шүү хонгортон ан өхурэнд дуугаад байж баг за чич одоо юу болчоод яхир тахир хийчихв дэ тэр яах ва машин ирвэл над хэлэрэ Манай сумын машин бол чи яахав? Танихгүй машин бол буудаг. Хой, үчи нүгэл байгаа да яажгаа зөнегөө? Нар гэж байна. Машин ирэв л хэлээрэхөө. Камон, наргих юм аа л ба. Зөнөө төрхөрийн машин буудаг гэж тогтолдог болох шивдээ. Өнөө намсран охныг муудэйлэмс битгий грэс гар гэж хэл минихөө. Гэхдээ зуухны тэрэгд суусан дэрчгэр борхүү гарч харайлгав. Эхнэр нь даная од гайхан харж кэнгэд өвгөн мен гал зурчаагүй байс энэ айлын охин ерэнч ямаг юм рамаата юм бэ даруухан байг ээ авоо өнгөлөг болсон байх билээ нутгийн залуус шавчхан охин хөөхд 50 амраг дахөрхи өнчин амтан эцгэн загшим гэлээ үдийн наран хэлбээх үйс жижигэн борху харайлгаж орж ирээд өвөө машин ирлээ Гэхдэн зэрэг доног буугаа шүрэн хураалттай хэсгээр шаргаж ороход эхнэрийн хүмүүс орой тэрийн гарч буунаас нь цуурлахад нь үгүй чи тав гэм ямар ч улс ирэх юм блэ буурах ач хол яах юм хэмэн уурсгад эхнэрийн санаа амрсан болтол гэрэн зүглэв Алив тулам чи хараач манайхны машин өнөө биш үу би яч мэдтгийм бэ тоосон дундаас ялгархахгүй байнь үгүй чи сайн хараач гэм Со сар ус гэж. Гүчи ицээхэн хараад өгөөч. Гүчи яасан зоволонтой юм бэ? Өөлийнсэн кохогүн ч саларччихсан байх таа. Хай хүмүүстүүд хараад өгөөч. Гэж эцсэд нь дулм ихнэр уулглав. Эй, дулмаа хараач ээ. Наад машинчин хөрөөдөрлөө. Семэн доног адган хашхрахт нь засаг дарга машин байна уу? Гэх хүмүүс диу цангинлаа. За саан байцхан уу? Гэсэр жолооч их бууж ирэхэд дээлхи хормоогоор хэ хөлсөн шударсан доноо барааны араас бууган бэрсэр босч ирхэнтер. Жолооч цалуу цайлга нараа нэмсэглэж, "За доноо гоо, би танка тангу буу шидэн болоод яаж гом бэ?" Харин гэмэй, "Гү наад өгөн чи зөнчгөөд буураа ачхна гэж барааны араар ороод. Эм гэмэн дуугаан татчих үз. Хөөгэртор хаа хүрхэв нэв?" Гэсэр өвгөн жолоочийг ширтлээ. Аа Би энэ зурó. Намсрагва хална билээ. Тэд нэхэр яах нь чээ. Мана ангийн одончим ирсэн гэсэн сонсоод ангийн хоонтө уулзах гжилээ. Замд намсрагва сум руу явж байна. Аа, харин тийм. За хөө ор ор. Хэмэн доног тавьширсан бололтой хэлээд хөлсөн шудран арчлаа. Энэ үед намсрагва гурам сум хариутсан төлөөлөгч өлі мишггүй өлі албан тасалгын сууж байлаа. Охны ярсныг анхааралтай сонсож суулсан мишг. Та тэгэд намайг яа гэд гоо? Хэмэн сэргуйлен асуулаа. Тэр айх тар хүнээс зээхүүгэн авмар ваа. Баасан миний охныг хурч баахан охин ноотэн хүний өрсөг аваачаа зовлон нээчсэн бань шүтэ. Тэр жодөггүй залгиг мөрдөн хийвэл яасан бэ? төлөөлөгчөө. Эш намсрагаа минь. Та энэний төлөө л надтай уулзч баамуу. Гү тэгэлгүй яхав. Хүүмэн. Төдөөлөвч тааг нэг учрын олж өг. Энд чин надд оخت хамаагүй шүү дээ. Намсрагва минь. Хэрэг шийдэхэд нутгийн харьяалал гэж нэг юм байдаг юм шүү дээ. Манай нутаг дэвсгэр дээр болсон бол нэг өөр хэрэг. Тэгэад ч тана охин тэрхүнд хүүхдэн өрөөгсөн. Тэрхүнж хар зүдж мөнгөг өгсөн байна шүү дээ. Харилцан тохиролцол байна шүү дээ. Энийг чинь гимтэрэг гэдгэн багхгүй юу? Тэр хүн миний охныг ална гэсэн гэн. Зүгээр дээ намсрагва минь. Энэ үг чин одоо хүн болгоны амны уншлаг болсон үг. Лавл манаа нутагт юм болохгүй. Яах вэ? Би үргэн дагу танаахын хяналтандаа авч эргэж тойрч охинтойч нь уулзъя. Төлөөлөгчөө. Тэр олон хөөхнүүд бас л бидний өрөөсөн хүмүүсийн өр хөөхөд лээ. Хөөхтүүд зовх юм. Гэхдээ яадаг вэ лээ? Иш намсраг байна. Тэднийд юунд санаа зовх вэ лээ? Тэд чи янхнууд. Би өмнө лөгчд яах вэ? Охин чэн зочир дэлхэхгүй байхгүй. Монгол охид да тийм болч хаад ваншуд нийгэм тийм тей ч тийм амдрыг сонгогчсон уус химэн тайлбарлаад өвгний хэлснэг охтхонч тоосонггүй. Өвгөн буцахтаан сумын холбооны салбраар орж тулгаад одончимэг гертэн ирлээ. Намсрай гэсэн цахилгаан мэдээ явуулаад тэр хүүл нэг тусох баха гэж итхэн буцаад бөгбөг шакшуулв. Сумын холбооны салбарын эрхлэгч хүүхэн Уг нь явуулсан мэдээг бичих цаста холдж мартчихад 10 хоногийн дараа гэн дөнгө халаглаж уг цаглгааныг дамжуулжээ. Өдөржин гэрэн цэвэрлж дөөнри хаан уранхааг цойлдон хертэг нь угаасны дараа ээжиг хэн зургийг олов. Ээжиг наад сууж тачирхан халимгаа хажуу тийш нь налуулан самсан ширүүн харта залуухан эр түнд нэг л таньж юм шиг санагдан нүдэнд нь тусаад байла. Ава гада чөдөр сэлбит суулсан аав н чөдөрөн барьсан чигт яаран ороод ирлээ яасан бэ миний охин одон чимэг аавдаа зургийг үзүүлж аава энэ хий юм бэ аав энэ зургийг авч нэлээд удаан арснаа энэ хүн уг нь хээжин чин төрсөн ганц ахан юм гэсэн одоо амьд өсөх нь мэдхгүй бай зайлгүй бол би нэг л таньдаг хүн шиг Харсан юм шиг санагдатаах юм. Гэхдээ миний охин яаж таних вэ? Танихгүй. Аванж танихгүй. Нэрийн хин гэдгийм болоо. Нэрийн Цэнд гэдэг юм гээсэн. Энэ хаан байдгийн эрджийн ман ганц ахын юм байх штэ. Зайлууул. Яахарахгүй ганц ахн. Олон жил орон шаран гоор явсан юм гэнэлээ. Тэ чэн залуудаан жилд ганц удаач уу эрэгдэг байсан юм. 20 жилийн өмнө дөө. Да? Чи дөнгөж л гарсан байсан юмдаг. 2-3 хүний ами хөнөөгөөд оргоцхсан. Төвнийхэн дараа манайхыг албаны хүмүүс барьж жил шахуу эргэйдл циндийг олоогүй, сураг тасарсан та. Цинд ч манай дэрээгүй. -э. Тэгээл сураггүй болсон. Эний хүний үйлсэн нүгэл ганц түүн бидэнд үсэрсэн болов уу та. Эцэтэн намсра энэ зэмлэнгүү хилээд эргэлээ. Одончимэг зургийг харсаар л байлаа. Эцэтэн тэрэр гэнэтхэн дуу алдв. Тэм байл штэ нүдний харц мөнгөнд яг мөн Жорж Жорж ах байл штэ миний амиг аварсан хүн аратан шиг хүйтэн амир харцтай Жорж ах ээжийн ах гэж үү Ава дахад л өгөн чөдрөн барьсаар орж ирэв Ава ээж аль нотгийн хүн бэ Аав н охноо инхрээлийн харж моо ээжийн гав алтан халуун сумын хүн шүү дээ Хараа зарганы нуруу гээд сундлах өгөөлс байдаг. Тэр сүрлэг уулсын нэгэн суганд төрж дээ хөөрэх юм инэ. Яг мөнг надд өөрө хэлсэн. Чамад муу юм хийч чадахгүй нэ гэж ураг төрлийн холбоос биднийг холбож байжээ. Тэр хүн ямар тач миний ах байсан юм штэ. Ава. Ээ энэ хин дах байж тэ. Намаг тэр өглөөс аваад зугаталгасан хүн мөн байв. Яг мөн шүүгнээх юм. Үгэн охин өглөрн харж нүдээр нь ус үгээд ирлээ. Тэгэд тэгэ тэр хүн амьд гэсүүг. Мөнөө тэгэд мөн мөн бен харин тэр ахмаа их л муу ажил хийж байгаа та. Бурхан минь лаа тавн тэнгэр минь хөршөө. Байз машин дуграад байна да? уу та гар чарараа хөөхтүүд мэн донаа ахтаан хэл яахсын бэ тэр сайн хөөдэ их зөвхөө манаа хар орой орой хонл ирхвэлш аавн дуртай байгаа шүү би ирхүнээс чигчгсэн байха та машин гринх нүүдэн тулан алдан ирж зогсож урд хойд хаалган тип тапхийн хаагтахад өвгний царай барсхийн Олон чимгийн зүрхээр ёгхийтл хатдуулан нэгэн тааламжгүй сэвн татаад явчихлаа. Нэр хүн гэдэг зарим үед их муухайм хэд юм ах юм. Аавч хосты мэдвайла. Ээжийн чинь бас л зовоос л байх. Гэхдээ эрх хөнгүүгээр түүний төшиггүйгээр амьдрал урагшлахгүй шүү. За амрыг ирээ. Гэрийн үүд голлон өринсүлдэт малгай тод тод зурдсан 50 иргэм насны махлагэр шалмаг алхлан ширээний хажууд очиж суун гаан сайхаварж байна уу гэд намсрагтай тамиглав Намсраг бах юм бэ? Мон Арас нь цагтаа ховцтой 2 3 зам залуу орж ирэхэд тэр хүн гар гж дөхөд нь одон чимгэрөөр харж одон чимгүү би энэ гайгүй юу гэлээ Тимэ Гай би гайгүй. Санд авддаг хэрэггүй дээ. Би улсын мөрдөн байцаах газрын онц хүнд гэмтрэлтээ тэмцгэлцсэн дараг хуранда бадам гэдэг хүн байна. Хэдхан өмнө манай нэг залуу танаахаар ирээд дутсан. Таны цаг алганыг бид хожимдож авлаа. Та эцэг хүний үргээн сайн байллууллаа. Аа, би тулгаа хөө цаг алга явуулсан юм. Эн нэр эхэл халун дулаан сонсогдоход хотон чимэг аавыхаа гайхаж шарлаа. Аа тийм тийм. Тэр цэцэлханыг аваад би өөрөө ирлээ. Би тулгаагийн дарга нь. Тулгаа тусгай ажил явсан. Одончимг энд вэ хайвалтай? Би аваач гэж ирсэн. Багт энэ минь, төр минь. Гэхдээ таанар миний учрын олж өгч үз. Энэ охинд зовоод сэтгэл амар байхаан болоод байна. Учир нь олдноо. Та битгий зов. Хэрэг инэн мөн бас бусдын их хэшээлд орсон хохирогч нарыг эртэл. Одончимг саатулагдах болно. Хорь цагтагтан гол нь бид эригнийхэн амь насаг хамгаалх үүрэгтэй. Одончимэгчээ зовхэрэгвээ. Чамтаамт явсан охтыг авчирхаар тусгаалбад ажиллаж манаа шилдэг мөрдөгч явсан. Чи зөвхөн үннийг хэлэх үүрэгтэй. Хурандаа яарч шамдуулгүй одончимгийг хооллож хэрэгцээ цүлсэг навхуулаад хөдöllөө. Орон ширанг зарин гарсан охиныхнөд төр дүүрэн нулимс хурж царайн сааралтаад ирэхэд Намсрагтайм гэж үгэр хэлхэн аргагүй гуниг зовлон давтан ганц чадах юм цагаан сүгэн араас нь өргсөөрлө төрийн сүлдэндээ охин нь даадах саарл байла. Арихан хэрд бас нэг машин давхин ирсэн нь мөнөөхөн ширвэн дэрвээш таа муухай харстай залуус байла. Хэдэн өдр дараалан хийсэн хөшөлт амжилт олсонгүй тул тулга энэ шүний мөрдлтэйг Гардан хийхэр болов. 22 дугаар хэсэг төгсөв.